Сайн байцгаана уу хүүхдүүд ээ. Өнөөдөр нэг ба тэгэр үржүүлэх сэдвээр хичээл заана. Хүүхдүүд та нар анхаарлаа хандуулан хичээлдээ идэвхтэй оролцоорой. Мөн математикийн дэвтрээ гаргаж дэвтэртээ тэмдэглэж аваарай. Бидний хичээлийн зорилго тоог тэг ба нэгээр үржүүлэх үйлдэлийн байр суурилах чанарыг ойлгох юм. Зургийг ажиглацгаая. Миндээ Сэлэнгэ 2 шонд цаграх шид тогложээ. Миндээ 5 цаграх шидэд төрүүлсэн, Сэлэнгэ 7 цаграх шидэд хожигдсон байна. Яагаад ийм үр дүн гарсан юм бол? Уг нь Сэлэнгэ Миндээгээс олон цаграх шин байна шүү дээ. Шонд орсон цаграх болгонд 1 оноо өгөөд шонд оруулаагүй цаграхт оноо өгөөгүй юм байна. Оноо өгөөгүй гэдгийг яаж тэмдэглэдэг юм болоо? Хоосон байхгүй юмыг бид тэгээр тэмдэглэдэг. Тэгвэл шонд оруулаагүй цаграхт тэг оноо өгсөн байх нэ. Миндээ шонд хэдэн цаграх оруулсан, хэдэн цаграх оруулаагүй вэ? Ингээд Миндээгийн оноог бүгдээрээ тооцоцгоё. Миндээ шонд ногоон, цэнхэр, шар, хөх гэсэн 4 цаграх оруулсан байна. Оруулсан цаграх болгонд 1 оноо өгөх учраа 4-ийг үржих 1 буюу 4 оноо авчээ. 1 цаграх оруулаагүй цаграх тэг оноо аавна. Ингээд 1-ийг үржих тэг буюу тэг оноо авсан байна. Үүнтэй ижилээр Сэлэнгийн цаграхын оноог тооцоолъё. Сэлэнг 7 цаграх шидснээс шонд ногоон, цэнхэр, улаан гэсэн 3 цаграх оруулсан. Ингээд 3 цаграх тус бүр 1 оноо авах учраа 3-ыг үржих 1 тэнцүү 3 оноо авсан байна. 4 цаграх оруулаагүй. Цаграх тус бүр тэг оноо авах учраа 4-ыг үржих тэг буюу тэг оноо авсан байна. Ингээд нийт оноогоор Миндээ 4 оноо, Сэлэнг 3 оноо авсан учраа Миндээ төрүүлсэн байх нэ. За дараагийн бодлогыг хамтран ботъё. Үржүүрийн утгыг олоорой гэсэн байна. Зургийг ажиглаарай. Эхний зурагт 1 савнд 3 харантай байна. Үүнийг үржүүр хэлбэрээр бичиж. 1 сав гэдэг маань 1 багц. Үүнийг үржих нь багцад 3 харантай байгаа учраас үржих нь 3 тэнцүү нийт 3 харантай гарсан байна. Хоёрдугаар зургийг ажиглая. 3 сав байна. 3 сав гэдэг маань 3 багц. Үүнийг үржих нь сав тус бүрт 1 харантай байгаа учраас үржих нь 1 тэнцүү нийт 3 харантай байна. 3 дахь зургийг ажиглая. 3 сав байна. Сав болгонд байгаа харантайны тоо тэгтэй тэнцүү байна. Ийм учраас 3-ыг үржих нь тэг буюу тэнцүү тэг болох нэ. За 1-2 дугаар зургийн үржүүрийн бичлэгийг ажиглацгаая. Үржигдэхүүний байр солигдсон байна. Ингээд үржүүрийн утга яасан байна хүүхдүүд ээ? 3 гэж өөрчлөгдөг байна. За үүнээс дүгнэхэд үржигдэхүүний байр солигдоход үржүүрийн чанар өөрчлөгддөг байх нэ. Тэгвэл тоог тэгээр үржүүлэхэд тэг гарч байна. Тэгийг тоогоор үржүүлэхэд хэд гарах вэ? За дээр хэлсэн чанарсоор тэгийг тоогоор үржүүлэхэд мөн тэг гарах нэ. Үржигдэхүүний байр солигдоход үржүүрийн өөрчлөгдөхгүй. Тэгэхээр 3-ыг тэгээр үржүүлэхэд тэг гарсан, тэгийг 3-аар үржүүлэхэд мөн тэг гарах нэ. 1-ийг 3-аар үржүүлэхэд 3 гарч исэн, 3-ыг 1-ээр үржүүлэхэд мөн адилхан 3 гарах нэ. Тэгэхээр үржигдэхүүний байр солигдоход үржигдэл өөрчлөгдөхгүй, ижил тэнцүү байдаг байх нэ. Тоон шулуун дээр тоог тэмдэглэсэн байна. Үүнийг үржүүр хэлбэрээр бичье. За эхний тоон шулуун дээр тгээс 8 хүртэл 1 алхмаар тэмдэглэжээ. Ингээд үүнийг үржүүр хэлбэрээр бичвэл 8 багцыг үржих нь
1 буюу тэнцүү 8 гарна. За дараагийн шулуун дээр тгээс 8 хүртэл шууд 8 алхмаар буюу 1 багцад 8 тоо орсноор тэмдэглэсэн байна. Үүнийг үржүүр хэлбэрээр бичвэл 1-ийг үржих нь 8 тэнцүү 8 болгоно. За эндээс ямар дүгнэлт хийж болох вэ гэхээр 1-ийг тоогоор үржүүлэхэд ямар тоо гардаг байх нь вэ хүүхдүүд ээ? Тоог 1-ээр үржүүлэхэд тэр тоо өөрөө гардаг юм байна. За үдсэн мэдлэгээ ашиглан бүгдээрээ бодлого бодъё. Тгийг 5-аар үржүүллээ. Хэд гарах вэ хүүхдүүд ээ? Тэг гарна тийм ээ. 1-ийг 5-аар үржүүлэхэд үржүүрийн утга хэд вэ? 5. 8-ыг хэдээр үржүүлэхэд үржүүр 8 гарах вэ? За 1-ээр үржүүлэхэд үржүүрийн утга 8 гарах нэ. 7-г тэгээр үржүүлэхэд тэг 6-г 1-ээр үржүүлэхээр 6. 10-ыг хэдээр үржүүлэхэд үржүүрийн утга тэг гарах уу? 10-ыг тэгээр үржүүлэхэд үржүүрийн утга тэг гарах нь байна. За 20 дугаар бодлого. Цэцгийн 5 савнд үр суулгав. Бүх савнд цэцэг ургаагүй бол нийт хэдэн цэцэгтэй болсон бэ гэсэн байна. За 5 сав байна. 5 савнд үр суулгасан. Гэтэл үр цэцэг маань ургаагүй байх нэ. Үүнийг яаж бодох вэ? 5-ыг үржих нь тэг тэнцүү тэг цэцэг ургасан гэж бодох нь байна. За хичээлд анхаарлаа хандуулсан хүүхдүүддээ баярлалаа. Гэрийн даалгаварт сурах бичгийн хуудас 48 181 182 дугаар бодлого, хуудас 49-ийн 186 87 188 дугаар бодлогыг бодоод багшдаа даалгавраа шалгуулаарай. Хичээлдээ идэвхтэй оролцсонд баярлалаа.